хаан Жавка байна. За ингээд өнөөдрийн бас миний бичлэгийг үзсэнд баярлалаа. А миний бичлгүүдийг үргэлж бас үзэж намайг үргэлж дэмждэг бас та бүхэнд баярлалаа гэж байна. Ингээд өнөөс хойш бас өшөө гоё сонирхолтой бичлгүүдийг бас оруулах болно. Ингээд надтай хамт байгаараа намайг үргэлж дэмждэг бас та бүхэнд баярлалаа гэж байна. Баярлалаа.